Үзэгчид ээ, та бүхэндээ энэ өдрийн амгаланг айлтгая. Эрх өнцөг манай нэвтрүүлгийн ээлжит дугаар үүгээр эхэлж байна. Ингээд би энэ удаагийнхаа нэвтрүүлгийн зочныг танилцуулъя. Хадагтай Одонтуяа, Улсын их хурлын гишүүн, байгаль орчин, уур амьсгалын өөрчлөлтийн сайд ийм хадагтай байна. За, баярлалаа бидний урилгыг хүлээж авсан. За, тэгээд сайд бид хоёрын өнөөдрийн ярих сэдэв бол энэ байна. Цаг үеийн асуудлаар ярилцана. Тий. Ингээд шууд ярилцлагандаа оръё хоёулаа. За, танай яамны нэр өөрчлөгдсөн. Урд нь бол яг байгаль орчин, тэгээд араас нь аялал жуулчлал гэдэг юм уу, тиймэрхүү юмнууд хавсарга ингээ явдаг байсан. Энэ удаагийн хаар бол байгаль орчин, уур амьсгалын өөрчлөлтийн яам болж хувирсан. Энэ нэршлээс болоод ч гэдэг юм уу, танай яамны одоо бодлого чиглэл яаж өөрчлөгдөв гэсэн эхний асуулт. За, маш чухал асуулт байна. Ер нь уур амьсгалын өөрчлөлт гэдэг бол зөвхөн одоо Монгол орны асуудал биш, нэг улсын асуудал биш, бүс нутгийн асуудал, за бүр дэлхийн асуудал байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ уур амьсгалын өөрчлөлт бол өнөөдөр дэлхийн нэг өнцөгт гарч байгаа уур амьсгалын өөрчлөлт нөгөө өнцөгт нөлөөлж л байдаг. Өнөөдөр одоо Антарктидын ингээл мөс хайллаа гээд жишээлэхэд мэдээллүүд статистик явахад энэ бол ертөнцийн нөгөө газарт бас нөлөөлж л байгаа жишээ. Тэгэхээр ерөөсөө уур амьсгалын өөрчлөлтийг бол дэлхийн нийтээр хамтарч бодлого явуулдаг, дэлхийн нийтээр хамтарч тэмцдэг, тэгж байж одоо нэг тодорхой үр дүнд хүрнэ гэж үздэг. А уур амьсгалын өөрчлөлтийн яам гэдэг нэр өгснөөс одоо ер нь хойш бол олон улсууд бол маш зөв одоо <laughs> чиглэл байна. Одоо ер нь уур амьсгалын өөрчлөлт рүүгээ голлон анхаарах хэрэгтэй юм а. Энэ бол ерөөсөө бүх юмны үндэс юм а гэдгийг бол хэлж байгаа. Агаар бид нар нэг агаар, ус, хөрс гэдэг тийм ээ, ерөөсөө энэ бүх юм чинь нэг зүйл юм а гэдэг ийм асуудал байгаа. Тэгээ ер нь бол яг хуу байгаль орчингүй юм бол байхгүй. Одоо жишээлэхэд барилгын яам гэхэд л одоо манай байгаль орчинтой хамаатай байж байна. Зам тээврийн хөгжил гээл тэгэхэд бусад одоо аялал жуулчлал гээл бүх газар орон нутгийн хөгжил гээл ингээд бүх салбар бол бас манай байгаль орчинтой ингээд шууд холбоотой байгаа. Тийм учраас одоо энэ олон салбарыг ярихаар бас цаг их орох байх. Би зөв ер нь нэг одоо энэ телевиз үзэгчдэд ойлгомжтой байх нэг цөөхөн үгээр одоо тайлбарлая гэж бодож байна. Манай одоо яамны гол одоо бодлогын чиг хандлагыг. Энэ бол нэгдүгээрт одоо энэ дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицоно гэж улс орнууд ярьж байгаа. Тэсвэрлэх одоо чадвартай болно гэж. Биднээс хамаарахгүй ийм одоо байгалийн гамшгууд их болдог. Биднээс хамаарахгүй одоо үер ус, газар хөдлөлт гээд болдог. Энэ дэлхийн хуурайшилт, дулаарал энэ бол бас ингээд биднээс шууд хамаарахгүй ийм зүйл дээр улс орон яаж бэлэн байх вэ гэдэг дээр маш том одоо бодлого явж байдаг. За, энийг бол одоо Нэгдсэн Үндэсний байгууллагын тэр Нэгдэн Орсон конвенцийнхаараа дагуу улс орнууд бас шийдэх гээл ингээд орлоо. За, хоёр дахь нь бол хүний хүчин зүйлээс хамаарч байгаль орчноо одоо доройтуулж байна. Энэ дээр яаж одоо дорвитой арга хэмжээ авах юм бэ? Энийг яаж зогсоох юм бэ? Энэ хүний хүчин зүйлээс хамаарад байгаа юмаа бид нар хэрхэн одоо зас залруулах юм бэ? Бодлогоор зөв болгох юм бэ гэдэг бол хоёр дахь том асуудал. Тэгэхээр манай улсад бол ер нь яг 50% нь одоо энэ хүний хүчин зүйлээс хамаарад байна гэдэг зүйл. Жишээлэхэд хогны асуудал байна, агаарын бохирдлын асуудал байна. Энэ бол одоо хоёр дахь асуудал. Энэ дээр бол маш том одоо бодлогын чиглэлүүд ажиллаж байна. За, гурав дахь нь бол ер нь дэлхийн нийтээрээ байгалаа хамгаалъя л гэж байгаа л энэ байгальд ээлтэй технологи руу шилжих хэрэгтэй. Ногоон эдийн засаг руу шилжихгүйгээр бид нар энэ байгаль хамгаалах, энэ эрүүл орчин бүрдүүлнэ гэдэг нь өөрөө бас их утгагүй зүйл юм аа. Одоо нэг хуучны аргаар яваад бол энэ байгаль орчин чинь улам сүйднэ гэдгийг одоо гаргаж байгаа. Тэгэхээр энэ ногоон эдийн засаг, за эрчим хүч гэтэл ногоон эрчим хүч, мал аж ахуй гэтэл одоо аль болохоор дэвшилтэт техник технологи оруулсан нөгөө уламжлалттайгаа одоо бүр болихгүй гэхэд ядаж хослуулсан те тодорхой ийм одоо зүйл рүү гурван үндсэн чиглэлээр одоо ингээд бодлого боловсруулад л ажиллаж байгаа. За, баярлалаа тий. За, тэгээд шинэ засгийн газар байгуулагдмагц. За, шинэ яаманд сайд нар очмогцол бүгдөө за одоо би шинэчилнэ л гэдэг байхгүй юу? Одоо тийм өөрөө лоозон шиг болсон. За, та одоо ажлаа юунаас эхлэв? Ер нь та шинэчлэл хийх юм уу? За, энэ удаагийн хамтарсан засгийн газрын онцлог бол тийм байгаа. За, одоо. Байгаль орчны салбарыг одоо ингээ ардчилсан намын сайд буюу. За, ардчилсан намын сайд бол энэ одоо реформыг одоо хийх үүргийг ингээ хүлээж байгаа. Би ер нь зүгээр очисон газар болгоноо нэг хэд хэдэн үндсэн реформыг хийдэг. Би хуучин бас нэг эрүүл мэндийн салбарт нэлээд ажиллаж байлаа. Лам боогоо зөвлөхөөр эрүүл мэндийн, тэгэхэд бол тэнд бол нэг таван үндсэн чиглэлээр шинэчлэл хийж ирсэн. Эрх зүйн шинэчлэл, санхүүгийн шинэчлэл, хөрөнгө оруулалтын шинэчлэл, хүний нөөцийн шинэчлэл, за тэгээд мэдээж сэтгэхүйн шинэчлэл. Тэрнтэй манай энэ салбар дээр бас яг энэ таван шинэчлэлийг хийж байна. Эрх зүйн орчны шинэчлэл. Мөн одоо санхүүгийн, хүний нөөцийн, хөрөнгө оруулалтын сэтгэхүй ингээд. Тэгэхээр эрх зүйн шинэчлэл бол яах аргагүй хийхгүй бол манай ихэнх хуулиуд бүр 97 оны хууль, 2000 оны хууль. Манай одоо цаг уурын орчны салбар чинь их том, 1000 гаруй ажиллагчтай сум болгонд одоо манай салбарууд байна. Гэтэл хууль нь 97 оныхоо хуулиар байж байгаа чинь. Тэгэхээр одоо энэ чинь юм өөр болсон. Цаг уур өөрчлөгдсөн, уур амьсгал өөрчлөгдсөн, за техник технологи ч хүртэл өөрчлөгдсөн. Тэгэхээр энэ одоо хуулийн шинэчлэл. Тэгээд миний одоо хамгийн хүнд бас нэг үүрж байгаа одоо үүрэг юу вэ гэхээр энэ удаа улсын хурлаар 12 хуулийг одоо зарим нь нэмэлт өөрчлөлт, зарим нь шинэчилсэн найруулга батлуулах. Энэ бол маш хэцүү ажил. Би өмнө нь бас одоо парламент байхад зөвхөн нэг заалттай хуулийн төсөл, та мэднэ дээ, нөгөө одоо шүүхийн сахар махар за тийм сахаргүй юуных хүүхдийн чихэрлэг ундааны дотор хууль гэл нэг л заалттай хууль гэхэд л бүтэн 2 жил явж байсан, тийм ээ. Оёдлын салбарыг дэмжих бас нэг заалттай хууль гэхэд л 2 жил. Дээрэс нь нөгөө тантай би бас хэд хэд ярилцлага орж байхад та нэлээ асуусан нөгөө шүүхийн шийдвэргүй баривчилгаа цагдаа тэн дээр чинь бас нэг заалттай гэхэд л ингээл 2 3 жил. Тэгэхээр одоо бүтэн 12 хууль гэдэг бол одоо их л амаргүй л хууль. Гэхдээ яг хоо нэг давуу тал нь юу гэхээр сайд бөгөөд их хурлын гишүүн байх юм тэр давуу талаа ашиглах хэвээр. Бас гишүүдтэйгээ лобби хийнэ, ойлгуулна, энэ хуулийг одоо дэмжих бүлэг байгуулах гээд энэ талаар л ажиллана. Тэгэхээр манай одоо хамгийн гол хууль бол за би ярьлаа цоо шинэ хуулийг анх удаа хийж байгаа хууль бол уур амьсгалын өөрчлөлтийн хууль. Ерөөсөө энэ уур амьсгалын өөрчлөлтийн хуульгүйгээр бид нар маш олон асуудлыг шийдэж чадахгүй. За энэ дотор яг нөгөө карбоны тухай одоо бүлэг орсон. Та мэдээ сүүлийн үед бол ингээл карбон трейд, карбоны зах зээл гэл улс орон болгон ярьж байгаа. Энэ өөрөө их том хөрөнгө эргэлдэх ийм том зах зээл болсон. Яагаад тэгэхээр тухайн салбарт хүн ямар нэгэн хөрөнгө оруулалт оруулаад тэр нь өөрт нь тодорхой ашиг авчирдаггүй бол төдийлөн тэр салбар руу том том хөрөнгө оруулалт орж ирдэггүй юм байна. Бид нар чи одоо нэг хэсэг эрчим хүчээ тэгж ярьдаг байсан шүү дээ. Манай эрчим хүчийг одоо хүмүүс сонирхохгүй байна. Бид нар өөрчилье гэдэг шиг яг энэ уур амьсгалын өөрчлөлтөөр энэ карбоныг шийдэхгүйгээр хөрөнгө оруулалтууд бол орж ирэхгүй нэ. А зүгээр улсын төсвөөр юм уу нэг сангийн хөрөнгөөр нэг гадны төслөөр энийг бол одоо шийдэж барна гэж бол байхгүй. Тийм учраас дэлхийн улс орнууд энэ карбон трейдийг бол одоо бодож олсон. Тэгэхээр энэ өөрөө маш чухал. Тэр бол манай Монгол улсад нэг талаасаа бидэнд их том боломж олгож энэ том газар нутагтай. Энэ том газар нутгийнхаа хэсэг газар одоо мод тариад энийгээ хүлэмжийн хий бууруулсан гэдгээр ингээд тооцоолоод мөнгө олох. За одоо сүүлийн үед бүр нэг ийм зүйл гарчихсан, debt for nature гэдэг. Өөрөөр хэлбэл debt swap буюу өрөөр наймаалцдаг улс орнууд. За бид нар танад хичнээн хүлэмжийн хийн юуг чинь хааж өгье. А оронд нь яг тэр дүнгээр манай өрийг одоо тэдийгээр хаагаарай ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ өөрөө тийм шинэ юу учраас энэ уур амьсгалын өөрчлөлтийн хуулийг манайх эдийн засгийн хөгжлийн яамтай хамтраад боловсруулаад одоо дуусч байна. Энэ дээр бол маш богино хугацаанд ажлын хэсэг ажиллаад энийг л одоо засгийн газарт өргөн барихаар бэлдэж байна. За тэгээд бусад 11 хууль бол усны тухай хууль, ойн тухай хууль, за байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хууль, за байгаль орчны үнэлгээний тухай хууль, хөрс цөлжилттэй тэмцэх тухай хууль гэл ингээд нийт нэг 12 одоо хууль байна. Тэгэл одоо маш чухал одоо асуудлуудыг л хөндсөн юм зүйл байна. 12 хууль энэ 4 жилдээ барах юм уу наа чи одоо энэ аймаар л юм. За би таны сая ярианаас тэр карбоны тухай гэдгийг маш онцолж бас ойлголоо. Боллоо. Тэр чинь би 2 жилийн өмнө нэг сонсч ирсэн анх. Тэр чинь нөгөө нэг айлууд одоо ингээд нэг хашаандаа нөгөө мод тарингуут тэрийг нэг хувилаад ингээ оронд нь мөнгө өгдөг, тэрийг хэлээд байгаа шүү дээ, тий. Яндангаа буулгахаар бас өгдөг. Тий. Тэгээ энийг нийгэмд ерөөсөө сурталчилдаггүй юм билээ. Ерөөсөө энийг мэдж байгаа одоо хашаатай айл манай энэ гэр хорооллын 200 мянган айл энийг ер нь мэдж байгаа хүн байдаг юм уу ер нь? Энэ уг нь их чухал юм билээ л дээ. Тэр мөнгө нь гаднаас орж ирдэг, тийм ээ. Манай төсөв мөсөөс өгөх гэж байгаа биш. Уг нь энийг ч айгүй сайн сурталчлаад энэ гэр хороололд амьдарч байгаа улсуудын бүгднийх нь тархинд хийгээд чи ингээд мод тариул ингээд чамд мөнгө өгөх гээд штэ гэдэг ингэвэл бас хүмүүс бас нэг хөдөлгөөнд орох юм болов уу гэж. Одоо зүгээр хамгийн ойрын нэг жишээ хэлэхэд ийм байгаа. Би гэрт нь очлоо л доо Сонгинохайрхан дүүргийн нэг айлд хашаандаа ингээд 6 том нарны панел тавьсан. Тэгээд гэрт нь нөгөө зуух муух юм байхгүй. Тэгээд тэр өөр өрх толгойлсон эмэгтэй тэгэнгүүт их баярлж байгаа юм л да. Манай хүүхдүүд ингээд би ээлжийн ажилтай. Манай хүүхдүүд хуучин ингээд гал мал түлдэг байхад хэцүү байсан. Их заваардаг, гар мар нь заваардаг. Одоо манайх гоё цэвэрхэн байгаа. Тэгээд цэцэгцээхэн цэвэрхэн айл. Тэгээд юм батарей тавьчихсан. Тэгээ ингээд нийтдээ энэ нэг UNDP-ийн төслөөр нэг 3000 орчим доллараар хийгддэг юм байна. Гэхдээ айлаас мөнгө гарахгүй. А айлаас яагаад мөнгө гарахгүй гэхээр тэр айл яндангаа буулгасан. А тэгэхээр олон улсын байгууллагаас тэр кредит тооцоод за тэр нарны панелынхаа мөнгө төгрөгийг тэр төсөл хэрэгжүүлэгч газар нь одоо энэ карбоныхоо мөнгөөр ингээд жил жилээр хуваагаад ингээд олоод авчдаг. Тэгэхээр энэ бол бас хөрөнгө оруулалтын ийм чухал салбар болж байгаа. Гэхдээ яг нөгөө гадныхан зөндөө ирж уулздаг. Одоо карбоноор ингээд тэгэхээр бид нарт яг нөгөө үзүүлэх хууль нь байхгүй, хуулийн зохицуулалт байхгүй. Тэн дээр чинь бас нэг журмууд байх хэвээр. Яаж үнэлэх юм, яаж тоолох юм ингээд. Тэгэхээр энэ журмууд нь бас байхгүй болохоор хамгийн түрүү энэ хуулийг л гаргах хэвээр юм биш үү? Тий. <laughs> За баярлалаа тий. Тэгээд өнгөрсөн 5 дахь өдөр нөгөө нэг их хурал дээр энэ чинь нөгөө нэг засгийн газрын нэг мэдээлэл сонсдог. Тэрийг би бас харж ирсэн. Тэгээд тэн дээр бол нэг аимшигтай тоонууд яригдсан. Энэ цөлжилт Монгол улсын газар нутгийн 76%-ийг эзэнлээ гэж байна. За дулаарал болохоор сүүлийн 80 жил Монгол нутгийг чи одоо 2.5 тий градусаар дулаарчлаа гэх. Хамгийн хурдтай дулаарч байгаа. Дэлхийд ер нь 2 улс байна гэнэ үү те. Тэг ийм аймаар юмнууд болж байгаа юм байна бидний чинь тойроод эргэн тойронд. Тэгээ одоо энэтэй тэмцэж болдго юм уу би гайхаад. Энэ чи одоо байгалиас цаанаасаа одоо явж байгаа ийм юманд жижигхэн Монгол улс одоо яаж тэмцдэг? Энийг яаж зогсоож болдго юм уу ер нь? За тэгэхээр энэ дээр бол ер нь нэг улс дангаараа тэмцээд бол үр дүнд бол хүрдэггүй. Тэгэхээр голцоо бүс нутгийн хэмжээнд дэлхийн хэмжээнд тэв тэвээрээ гэдэг ч юм уу дэлхийн нийтээр одоо тэмцэж байна. За энэтэй тэмцэхийн тулд сая Азербайджаны Баку хотод дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн одоо COP гэж бид нар яриад байна шүү дээ, тий. Том хурал боллоо. COP гэдэг нь Conference of the Parties буюу тэр конвенцэд нэгдэн орсон талуудын хурал гэж байгаа. Тэгэхээр тэрийг дэлхийд дээр COP гээд нэрлээ заншсан. А уур амьсгалын өөрчлөлтийн COP дараа нь манай улс гурван конвенцэд нэгдсэн байдаг. Нэг нь уур амьсгалын өөрчлөлтийн конвенц, нэг нь биологийн олон янз байдал, гурав дахь нь цөлжилт. Тэгэхээр энэ гурвын одоо хуралдаа бид нар байнга оролцоод ингэж. За Бакугийн энэ хуралд бол нийт дэлхийн 68 мянган хүн оролцож байна л да. Энэ бол маш том хурал болсон. Тэгээд ерөөсө 14 хоног л тэнд дэлхийгээрээ л ер нь энэ уур амьсгалын өөрчлөлтөд яаж тэмцэх юм бэ гэдгийг ярьж байна. Энэ дээр яаж одоо мөнгө босгох вэ? Яаж хөрөнгө оруулалтыг гол нь татах вэ? Хуучин бол би хэллээ шүү дээ, зөвхөн нэг улс төсвөөр ч юм уу нэг сан байгуулаад нэг жижиг сангийн мөнгөөр тэмцдэг гэсэн бол одоо бол дийлэхгүй. Одоо хөрөнгө оруулалтыг татаж хувийн хэвшлийг тэнд сонирхлыг бий болгож оролцуулснараа л үр дүн хүрнэ гэж байна. Тэгэхээр тэр бол юу гэхээр саяны банкуд маш их олон оролцож байна. Хөрөнгө оруулалтын сангууд оролцож байна. Дээрэс нь би түр хэллээ шүү дээ, карбоныг одоо бас худалдаж авах нь амиалцах тэр орнууд идэвхтэй оролцож байна. За энд бол сүүлийн үед Сингапур хамгийн идэвхтэй оролцсон. Маш олон оронтой гэрээтэй. Өөрөөр хэлбэл Сингапур өөрөө газар нутаг жижиг болохоор хууль нь маш чанга. Тэн дээр нөгөө хүлэмжийн хий ялгарлын такс гэж байгаа. Тэгэхээр одоо үйлдвэр завод чинь одоо тэр хүлэмжийн хий ялгарлын маш их татвар төлдөг ийм болох гээд байгаа учраас өөр оронд тэр карбоны зах зээлийг хөнгөвчлөх юм ингээд болж байгаа. За хоёр дахь том хурал Сауди Арабид. Боллоо. Цөлжилтийн тэмцэх одоо талуудын бас бага хурал гэж байгаа. COP энэ дээр бол манай ерөнхий сайд очсон. За, энэ дээр хажуугаар нь зэрэгцээд усны том форум боллоо. Бас дэлхийн ерөнхийлөгч нар одоо Макрон энэ тэр оролцоод, за ер нь одоо энэ усаа яах юм бэ дэлхийн бүхээр. Тэгэхээр энэ бол ингээд тал талд л одоо хүмүүсийн одоо хамгийн том толгойн өвчин болсон. Бид нар өнөөдөр нэг жижиг одоо үйлдвэр завод яаж барих уу гээд ингээд ярьж байтал дэлхий чинь өөрөө энэ том сорилтын өмнө ирчихэж байгаа байхгүй. Та одоо мэднэ дээ, сая Лос Анжелест нэг ингээд хуршдаас гал гарахад тэр их мөнгөтэй хот шүү дээ. Тэр чинь одоо Америкийн хамаг л одоо одууд байж гэн, татвар матвар бүхэл юм нь ланзгар л байгаа шүү дээ. Тэгэхэд ерөөсөө тэр ингээд сөхөрж штэ. Тэрнтэй адилхан бид нар яаж энэ уур амьсгалын өөрчлөлтөд одоо сөхрөхгүй байх уу, бэлтгэлтэй байх уу гэдэг өөр их том сорилт л доо. Тэгээд их хурал дээр энийг бас ингээд авч үзлээ. За тэгэл цөлжилт байна. За ерөнхийлөгч бол цөлжилтийг тэгээ тэмцэх тухай хуулийг ер нь өргөн барихаар бас бэлдэж байгаа. Энэ бол бид нарт хэлсэн эхлээ хуулийн нэр нь бол цөлжилтөөс урьдчилан сэргийлэх гэж байсан. Тэгэхээр энэ чинь одоо юу урьдчилан сэргийлэх вэ? Бүр данзан энэ чинь бүр тэмцэх одоо хууль байх хэвээр. Гэ за тэгээд тэрбум мод санаачлага бол энэ нөгөө хүлэмжийг шингээх дээр маш их одоо том оноо дэлхийд авчирж байна л да. Тийм учраас дэлхийн улс орнууд ирээд за танай тэрбум мод санаачилгыг дэмжийе гээл одоо бас ингээд хамтарч ажиллаж байгаа ийм зүйлүүд бол байгаа. Тэгэхээр нэг талаасаа одоо тэр нэг улс орнууд net zero гэдээ амлалт авч байгаа нь тэр чинь хүлэмжийг тэглэнэ гэсэн. Гэхдээ тэглэнэ гэдэг нь одоо утгаараа шууд тэглэж чадахгүй шүү дээ. Нэгэнтээ л одоо амьдрал явж гэн, үйлдвэр явж гэн. Тийм үед бол нөгөө шингээлтийг маш сайн хийх ёстой байдаг. Одоо мод их тарих. Тэрүүгээрээ бас энэ дээр жоохон баланслах гэж байгаа. Тэгээд тэр хурлууд дээр одоо хэн ямар хөрөнгө одоо гаргая гэдэг байгаа юм бол миний зүгээр ойлгож байгаагаар энэ чинь бол эргээд нөгөө нэг мөнгө олох тийм хөрөнгө оруулалт биш шүү дээ, тий. Тэгэхээр одоо тэрийг гаргах тэр гүрэн одоо тийм таатай байх уу гэдэг тийм л байна. Тэгэхээр харин тийм учраас энэ одоо карбоны энэ зах зээлийг бодож олж байна л да. Тэгэхээр карбоны зах зээл дээр гарсан орнууд бол мөнгө хийж байна. Мөнгө. А үгүй карбон худалдаж байгаанууд нь бол мөнгө хийж байна. А тэрийг худалдаж авч байгаанууд нь ямар ашиг байгаа юм гэдэг байхгүй. Үгүй яг одоо тэгэл улс орнууд чинь худалдаж авна, худалдана, тийм үү. Тэгэхээр одоо аль болохоор хүлэмжийн хийн нөгөө дэлхийн Парисын хэлцээрээр хүлээсэн хүлэмжийн хийн одоо нийгмийн хариуцлага гэдэг шиг тийм нийгмийн хариуцлага. А тэгээ одоо жишээлбэл бүс нутаг дээр гэхээр манай дээр нөгөө шороон шуурганы асуудал байгаа. За яг ихэнх хүмүүс л нөгөө бид нар ингээ нэг шар шороон шуурга гэж яриа сурчихсан. Тэгэхээр манай эрдэмтэд бол тэгсэн одоо битгий шар гэж үг бол уг нь буруу юм байгаа маа. Зүгээр ер нь бол дэлхий дээр dust storm буюу зүгээр шороон шуурга гэж ярьдیں гэсэн. Гэхдээ одоо бид нар нэг шар шороон шуурга гэж. Энэ бол ямар одоо юу гэхээр мөнгө олохоосоо илүү эдийн засгийн хохирол авчирж гэн гэж ярьж. Жишээлэхэд одоо Солонгост маш нарийн ингээд ийм автомашины үйлдвэрүүд, электроникийн үйлдвэр байхад нөгөө элс, шороо тэр орж ирдэг тоосонцор. Тэгээ тэр чинь одоо ингээ гаргаад ирдэг болсон юм байна. Тэгэнгүүт л өө энэ <laughs> Монголоос ирсэн байна. Тэгэхээр нөгөө бүс нутгаараа одоо бид нар ингээд нэг юм эвсэл байгуулад ингээ ажиллах чинь л да одоо Хятад, Солонгос энэ одоо улс орнууд ингээд. Тэгэхээр бүс бүсээрээ л ингээд тэмцэх юм. А ер нь бол сая хурал дээр юу гэж ярьсан бэ гэхээр за цаашдаа бол нэг өдөрт 1 тэрбум доллар байгаа ч бид нар энэ уур амьсгалын өөрчлөлтийг зогсоож чадахгүй болно. Тийм учраас одоо эртхэн улс орнууд мөнгөө гаргаж явах хэрэгтэй. За ядаж дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 1%-ийг ядаж одоо гаргаа гэж хэлдэг. За одоогоор бол манайх бол нэг 0.3% л хавьцаа гээд явж байгаа. Энэ тэр сонсгол дээр бас ийм юм дурдагдсан л да, мэдээлэл, ерөнхий сайдын мэдээлэл дунд ганзуудын давтамж ихэссэн гэж байна. Сүүлийн жилд. Энэ юунаас болж байгаа юм? За энэ бол ер нь дэлхий дээрх бол энэ гайн энэ гамшигын юу бол давтамж нь одоо улам нэмэгдэж байгаа. За ялангуяа одоо үер усны гамшиг бол маш ихэссэн. Тэгэхээр одоо бодвол энэ их олон том мөсөн гойлууд, голууд Антарктид хайлж байгаатай бас холбоотой болов уу гэж бодож байна. За одоо манай Монгол улсын энэ мөсөн голууд бол ер нь 2050 он гэхэд ингээд бүр хайлаа дууснаа гэдэг ийм түгшүүрийн харанга дэлдэж байгаа шүү дээ. Тэр бол эрдэмтдийн судалгаагаар гарчихсан. Тэгэхээр. Энэ юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө биднээс хамаарахгүй. За, хамаарахгүй ч явахтай нэг тодорхой бол энэ бас дэлхийн дулааралд би түр хэлсэн нэг 50 орчим хувь нь бол шууд нөлөөлж байгаа. Тэгэхээр энэ зүйл дээр одоо бид нар бэлтгэлтэй л байх ёстой. Тийм учраас бид ямар арга энэ дээр хэрэглэх гэж байгаа вэ гэхээр энэ 25 онд хөв цөөрөм байгуулах жил болгон зарласан. Та бас сонссон байх. Энэ хөв цөөрмийг яагаад байгуулах гээд байгаа юм бэ гэхээр Монгол улс нөгөө гадаргын усаа зүгээр алдчихдаг. Тэгэхээр бид нар чинь ингээд ган гачигтаад ус байдаггүй, мал амьтан гатдаг. Тэгэхээр бид энэ хөв цөөрмүүдийг олноор байгуулж гадаргын усаа жоохон ч гэсэн хуримтлуулъя гэж байгаа. Тэгээд бас би нэг 100 намар ажиллаар явахдаа энэ олон юунуудыг үзлээ л дээ, усан сангуудыг. Тэгэхээр тэр онг таац зэн дээр бол нэг сайхан усан сан байна. Тэр бол яг сайхан ингээд ундарганы их дээр ингээд юугаа байгуулсан усан сангаа, одоо дамб, жижигээрээ нэг дамб, тэгээд тэр нь ингээд тохируулгатай ус багатай үед шууд усаа энэ ингээд үргэлдэг, ус ихтэй үед тэрийг хаадаг ч ингээд тохируулгатай. Тэгэхээр ийм одоо усан сангуудыг л олноор байгуулах хэрэгтэй. Тэгж байж бид одоо гадаргын усаа хамгаална. За, борооны ус байна. Би бас сая тэр дэлхийн усны хурал дээр нэг зүйл хэлсэн, хүмүүс тэр тоон их хүрсэн гэнэ. Юу гэхээр одоо ногоон дээвэр гэж хөтөлбөр хэрэгжүүлэх гэж. Манай энэ гэр хорооллын ер нь бүх айлуудыг ингээд борооны усаа нэг тосдог болгох нэг ийм бид нэг уриалга аян хийж байгаа. Уралдаан зарлаа. Тэр яг уу гэхээр одоо нэг айл байлаа гэхэд ядаж нэг 200-ийн бошк те, тэр сайхан муухай шинэ минь хамаг ингээд тэгэхэд нэг 200 литр ус тосоход нийт Улаанбаатар хотын айл зөвхөн нэг борооноор 6000 цистернтэй тэнцэх усыг зүгээр урсгаж байгаа байхгүй. Тэгэхээр 6000 цистерн ус гэдэг чинь асар их мөнгө шүү дээ. Бид нар чи одоо нэг цистерн усыг одоо л хөргүүлэх гэж ямар их зарлага. Тэгэхээр 6000 нэг удаагийн бороогоор. 2 өдөр орвол 12000, 3 өдөр гэвэл юм болж. Тэгэхээр бид яах гээд байгаа гэхээр энэ усаа тосооч ээ. Нэгдүгээрт тэр хашаандаа одоо хашаагаа услаад, тоосонцороо дараад, модоо услаад, за тэр юм угаах ахуй усандаа бас энэ усаа хэрэглээч гэж. Хоёрт та мэдж байгаа нэг гэр хорооллын хөрсний бохирдол их өндөр байдаг. Тэгэхээр нөгөө борооны ус чинь ихээр урсахаар нөгөө зам харгуй нь муухай болно, нойл нь одоо зарим айлын нойл мойл нь одоо холилдоод. Тэгэхээр энэ ногоон дээвэр хөтөл аяныг бид нар одоо ингээд эхлүүлсэн, ингээд явж байгаа. Тэгэхээр ерөөсөө усыг бага гэлтгүй айл болгон одоо усаа ингээд тосоод явах хэрэгтэй юм. Тэгээд манай Монголын үндэсний бөхийн холбоо энэ дээр бид нартай санал бичиг зурсан. Яагаад гэхээр нөгөө сум болгонд чинь нэг сонсдог хүн байдаг. Тэр л ингээд тухайн орноос гарсан алдартнууд, тий, бөхчүүд. Тэгээд бид нар бол одоо яг бас нутгийнхаа наадам маадмыг ингээд сайхан хийчихдэг. Одоо бас энэ хөв цөөрөмд оролцъё гээд бид нар ингээд хамтраад энэ аяныг бас хийх гэж байна. Энд бол бүх хүн л оролцох ёстой л доо. Тий, би таныг сая яриа сууж байхад бас над юу бодогдов гэхээр тэр ногоон дээвэр гэдгийг чинь одоо энэ нөгөө гэр хорооллынхын маань энэ карбон худалдаж болдог юм байна гэдгийг ойлгоод нэг 2 3 мод тарьчих юм бол тэрийгээ услахын тулд тэр уралдаантай уралдаанд нөгөө чинь нөгөө одоо усаа тосч авах тэр ингээд нэг нэгэнтэй ингээд уяж явах гээд байгаа. Одоо энэ хавар бид нар бүх Монгол орон даяар зөвхөн Улаанбаатар биш хашаатай айл болгон 5 мод хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө бас ингээд нэг юм чинь нэг жижиг гэлтгүү бас их том үр дүнг авчирдаг л даа. Тэгэхээр монголчууд бид бас заримдаа нэг юм жижиг өөрөө өөрсдөө хийчихэж болох юмыг бас нэг хийхгүй орхигдуулаад байна бол гэж боддог. Тий. За, бас сонсгол дээр ийм тоо гарсан. Энэ нөгөө тэрбум мод хөдөлгөөний үр дүнд бид нар одоо өнгөрсөн онд 2 жил ч болчих 84 сая мод тарьсан гэж байна лээ. Ерөнхий сайд хэлсэн. Энэний маань одоо хэдэн хувь нь ургаж гэнэ гэдэг тоо байдаг юм уу? Энийг За, яг бас зөв асуулт байна. Ер нь зарим хүмүүс юу гэж ярьдаг вэ гэхээр энэ модны одоо ургалт зарим нь байхгүй байна. Яг үнэндээ зарим газар ингээд үр дүнгүй газар, буруу газар таривал тэр нь мал идчихдэг. Эсвэл одоо услахаагүйгээр өгчдөг. Тэгэхээр одоо ингээд бид нар яг нэг мониторингийн юмнууд ингээд хийж байгаа. Олон улсын ийм бүр юм юу гарчихсан, хиймэл оюун ухаанаар ингээд энэ бүх ургалт мониторинг гаргадаг ийм одоо програмууд гарсан. Бид нар одоо энэ мониторинг хийж байгаа. За, энэ дээр бол ер нь яг нэг одоо тойрч суугаад бас ярилцах хэвээр. Энэ дээр их олон санал явдаг юм л даа. Одоо ингээл хүн хүн өөрөө өөрсдийнхөө зоргоор л ингээл өө би тэнд мод тарина, тэнд мод тарина гэдэг. Гэтэл тарьж болдоггүй газар байна, тариад ургадаггүй газар байна. Тийм учраас энэ дээр яг нэг эрдэмтдтэй сууж байгаад за яг 25 онд юун дээр бид нар гол хүчээ хаях юм? Энэ 4 жил ч энийгээ одоо бид нар сууж бас ярих цаг болсон. Бид тэрбум мод төслийн одоо бас нэг эрдэмтдийг цуглуулж энэ зүйл дээр одоо нэг ойрын үед юм хэлэлцүүлэг хийх гэж байгаа. Яг гоо янз янзын ойлголтууд байна. Жишээлэхэд Тайваны ийм нэг зөвхөн сардаа нэг усалдаг ийм төхөөрөмж байна л да, нэг ийм хувин. Тэрийг ингээ говийн аймагуудад тарихад тэрийг хийхэд бол маш үр дүнтэй. Сардаа нэг л усалдаг. Тэгэхээр тэр бол ингээд жишээлэхэд ургаад байх жишээ. А гэтэл говьд одоо тарьж бас болдгоо мод гэж байна. Говьд бол зөвхөн одоо тэр заган ойгоо ч юм уу те яг нөгөө тэсвэртэй ийм модоо тарихгүй бол эргээд одоо нөгөө хөрсний дорой тал руу чи өөрсдөө бид бас хүрэх одоо ийм аюултай байдаг. За ер нь эзэнтээ яг энэ модыг үр дүнтэй болгохыг л бид нар хичээж байгаа. Тэгээ өнгөрсөн жилүүдэд бид энэ тариалангийн талбайг тойруулж бас нэлээд мод бол тарьсан хөдөө аж ахуйн яамтай хамтарч энэ бол бас үр дүнтэй байгаа. Яагаад тэгэхээр нөгөө газар тариалангаа нэгдүгээрт хамгаалж байгаа. Ингээд мод тарьчихаар чинь тэнд чинь салхи шороо шуурганаас хамгаалдаг. Дээрэс нь хашааг нь бол нөгөө тариалангийнхан угаасаа ингээд барьж байгаа. Бид нар модыг нь тариад ингээд услахаатай, эзэнтэй тийшээ ядаж нэг мал ороод иждэггүй нэг ийм зүйлүүд бол байгаа. Тэгэхээр энийг одоо жил болгон л яаж одоо үр дүнтэй болгох уу гэдэг зүйлийг бол хийж байна. А ер нь бол энэ ерөнхийлөгчийн санаачилгын доор энэ тэрбум модныхаа хүрээнд бол ер нь монголчууд нэг ингээд ер нь бүгдээрээ нэг мод тарьдаг болъё гэдэг энэ нэг тийм сэтгхүү бол бас их сайхан суугаад өгсөн байлаа. Хөдөөгөр явахад бол одоо манайд 450 жижиг нөхөрлөл байна. Мод тарьдаг. Тэгэхээр энэ жижиг нөхөрлөлүүдээ энэ жил бас нэлээд дэмжиж ажиллана гэж бодож байгаа. Тийм. Тэр би одоо таны ярианаас гайхаад сууж байна л да. Энэ хаана ямар мод тарьж болох уу гэдгийг эрдэмтдээ цуглуулж асууна гээд 2 жилийн дараа одоо асуух гээд байж байгаа юм чи одоо анх эхэлж байхдаа тэрийг хийдгүү байсан юм уу гээд. Үгүй яг энийг чинь хийдгийн. Одоо манайд бол би сайдын дэргэд чинь зөвлөх байна шүү дээ. Ой асуудал хариуцсан зөвлөх, цөлжилтийн асуудал хариуцсан зөвлөх гэдэг ингээ манай зөвлөхүүд бол ажилладаг. Бүгд дүгнэлтүүдээ өгдөг. Өөрөө өөрсдийн одоо хүрээлэнгүүдээрээ бас ажилладаг. А тэгэхдээ энийг нэг нэгтгэх хэрэгтэй байгаа юм л да. Энэ тэнд ингээд нэг тал талд явж байна. Тэгэхээр бид энэ удирдлага байхгүй байгаа юм байна. Гэхдээ одоо нэг яг таас одоо ингэж байгаа ингээд ойн чиглэлээр ажилладаг маш олон төрийн бус байгууллагууд байж байна. Эрдэмтэд байж байна. Олон хүрээлэнгүүд бас байж байна. Тэгэхээр бид энэ олон төрийн бус байгууллагатай ажиллахад бас хүндрэлтэй юм билээ. Нэг эрдэмтэн ирээ нэг юм ярьдаг, нэг төрийн бус. Тэгэхээр бид нэг юм нэгдсэн холбоодоор нь ажиллах энийг бол хийж байгаа. Жишээлэхэд сая усны 9 холбоо байна л да. 9 мэргэжлийн холбоо. <laughs> Тэгэхээр 9 мэргэжлийн холбоог нэгтгээд усны салбарын нэгдсэн холбоо гэж байгуулсан. Одоо маш цэгцтэй энэ ингээд нэгдсэн холбоо ч амар юм байна шүү дээ. Бүх холбоодоос нь ордог дүгнэлтийг нэгдсэн холбоонд өгчхөд тэрийг үзээд хараад ингээд явдаг. Тэгэхээр ингээл одоо нэг энэ олон ажлуудаа бид нар цэгцлэх гэж байна. За дээрэс нь нэг ийм учиртай юм байна. Байгаль орчны салбар өөрөө маш том. Жишээлэхэд одоо тусгай хамгаалалттай газар нутагт Монгол орны 30% байж байгаа жишээтэй. Нэг тэгээ манай нэг цөөхөн хэдэн байгаль хамгаалагч тэрийг бүтнээр нь хамгаал. Тэгэхээр би өнгөрсөн жил юу хийсэн бэ гэхээр маш олон төрийн бус байгууллага хувийн хэвшил рүү одоо зарим чиг үүргийг одоо шилжүүлэх ийм санан бичгүүдийг байгуулсан. Та харсан байх аа бид нар бас нэлээд гарын үсэг зураад ярьцлага өгөөд ингээд тэгэхээр нөгөө төр өөрөө бүгдийг хийж чадахгүй учраас бас энэ чиглэлийн төрийн бус байгууллага хувийн хэвшил рүү бас нэлээд юуг нь шилжүүлж байна л да. Тэгж байж тэгэхгүй бол байгаль орчны салбар бол зөвхөн одоо нэг яамны ч хариуцаад бас хийдэг ажил биш болчихоод байна. Тийм шүү, тий. Би энэ дээр яг энэ дээр би бас нэг өөрийнхөө саналыг танд хэлчихье гэж бодлоо. Одоо аялал жуулчлал би өөрөө аялал жуулчлалын хүн. Аялал жуулчлалынхан чинь 2 жилийн өмнө за 3 жилийн өмнө яг одоо танай энэ салбар шиг бүр хэдэн зуун холбоотой за юу тэгээ хэнтэй төр нь харилцаж хэнтэй нь яхаа мэддэггүй нэгэнд нь хэдэн цаас өгчхөөр нөгөөдүүл нь ингэдэг юм байдаг байсан байхгүй юу. Тэгэнгүүт нь хууль гаргаад одоо ерөөсөө аялал жуулчлалын мэргэжлийн холбоо гэдэг юм байгуулъя гээд тэр хуулиар бүр. Тийм, нэгдсэн холбооны хууль батлагдсан шүү дээ. За тэгээд яг нөгөө холбоод бол байж л байгаа л да. Тэгээд зөвхөн төр нь тэрнтэйгээ харьцаад одоо нөгөө чиг үүргээ тийш нь шилжүүлээд аягүй олон үүргүүдийг дээр реклам, зар сурталчилгаа юу юу байдгийг тийм ээ. Ингээд нөгөө мөнгө дүүрэг нь тийшээ нэг зүг рүү хувирлагдаад ингэнгүүт нөгөө олон юунууд чи одоо холбоонууд чинь. Одоо энэ байхгүй болох нь байхгүй болоод ингээд бүгдөөрөө нэг холбоо руугаа орж ирээд ингээд сүүлийн аялал жуулчлал 2 жил өслөө, жуулчин өслөө гэж яриад байгаа. Би бол хамгийн том фактор нь энэ гэж бодод байгаа шүү тий. Зөв яг үнэн. Би бас өртөөд номын сайдтай ярьсан нөгөө хурлын нэг зохион байгуул энийг одоо танай яам хийж болох уу гэсэн чинь. Гэхдээ одон сайдаа манайх бол нөгөө цөөхөн хүнтэй зөвхөн бодлогоо хийж байгаа. А энэ бүхнийг би бүгдийг нь аялал жуулчлалын холбоогоор хэлдэг юм аа гэж байгаа. Тэгэхээр бид бол одоо энэ ингээд холбоодууд маань бас бид нартай хамтраад сая санан бичиг байгуулсан, ингээд хийгээд юмнууд явж байна. Жишээлбэл байгаль хамгаалагчдын эрхийг хамгаалах иргэдийн нэгдсэн холбоо гэл байна. За самрын одоо <laughs> бизнес эрхэлдэг юуны холбоо гэл ингээд. Тэр олон тий бүгдөө эрх ашгаа л. Тэгээд нэгдсэн холбоотой хол өрөөндөө амар юм. Тэр зүг рүү явах нь зөв байхаа гэж би зүгээр тэр аялал жуулчлалын нэг хараад тэгж бодсон шүү тий. Яг зөв санал нийлж байна. Тий. За энэ тусгай хамгаалалттай газрууд одоо таны яамны харьяанд ордог. Энэ одоо маш хэл амтай байдаг. Тэнд одоо нэг газар аваад аялал жуулчлал эрхлэе ч гэдэг юм уу ингээл бөөн саад хадгар гэж байдаг. За одоо энэ Богд уулын амнуудыг ярьж болж байна. Тийм ээ, энэ чинь уг нь тусгай хамгаалалттай газар, уг нь нэг отог барья гээд аялал жуулчлалын отог барья гээд бүгд юу авангуутаа газар авангуутаа одоо ингээд том том хороол босцсон байж байдаг. Яг энэ дээр одоо ялангуяа энэ уулын яамнууд дээр одоо танай яам ямар бодлого барьж байна? За маш чухал асуулт байна. Нэгдүгээрт манай яам одоо тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулийн шинэчилсэн найруулгыг өргөн барихаар бэлдсэн. За ер нь бол нэг 98% бэлэн болчихсон байгаа. За энэ хууль бол бас энэ олон улсын байгууллагуудтайгаа хамтраад ингээд хийсэн. Тэгэхээр манай Богд уул өөрөө тусгай хамгаалалттай газар нутагт ордог. Таны хэлдгээр бүгд отог гээд авцсан байдаг. Гэтэл ингээд баахан байшин барих зөвшөөрөл одоо тэр зураг хөргөн ингээл нийслэлээр батлагдчихдаг. Энэ дээр бол яах аргагүй нэг ийм асуудал үүснэ. Тэгээ би одоо ерөнхий сайд бид нарт ямар үүрэг өгсөн бэ гэхээр за байгаль орчны яам Нямбаатар дарга хоёр та нар эхлээд сууж байгаа дотроо эхлээд юмаа нэг зөвшилцөөтгөө. За яах аргагүй одоо нийслэлд одоо энэ хариуцуулах хэсэг байна шүү дээ. Энд чи одоо ингээд тусгай хамгаалалттай хэрнээ нөгөө тэнд байгаа айлууд чинь гэрчилгээ ч байхгүй, сургууль байхгүй, зам байхгүй, цэцэрлэг. Тэгэхээр энийг бол бид бол бас шийдэхгүй бол болохгүй. Тэнд байгаа иргэд нь хохироод байгаа. Тэгэхээр одоо энэ дээр Нямбаатар дарга бид манайх ажлын хэсэг гараад бид нар ажиллаж байгаа. За яаж шийдэж болох юм бэ? За одоо үнэхээр яах аргагүй энэ 3 4 ам бол ингэсэн бол энийг шийдье. Нэг удаагийн одоо улсын хурлын тогтоолоор ч юм. А тэрнээс цаашхыг бол ерөөсөө л яг аялал жуулчлалаар одоо ингээ хэрэглээд. Ер нь манайд бол энэ аялал жуулчлал өөрөө их сайхан хөгжих уг нь их боломжтой юм. Гэтэл одоо яг юу нь болохгүй байгаа хүмүүс чи одоо голцуул ингээл нэг сард 12 сард Вьетнам явлаа, Таиланд явлаа гэж тэгдэг штэ. Тэгэл 100 бас яг ингээл иргэдтэй уулзахад Монголд бас ингээд очихоор үнэтэй байна гэдэг. Тэгэхээр энэ аялал жуулчлалыг бол үнэхээр дэмжиж байгаа. Ер нь би ингээд гадуур явлаа. Сая энэ бүтэн сайн горигт тэрэлжийн газар ингээд бүтэн ажиллал. Тэгэхэд үнэхээр сайхан аялал жуулчлалын газар хийж байгаа газар байна. Тэрийг бол бид нар дэмжийе гэсэн. Дэмжийе. Харин энэ хашаа хороогоо улам гоё болгочих яамар байна, дэмжүүн дэмжийе. А харин зүгээр нэг хэсэг хүмүүс байдаг ингээд нэг жижиг газар авчаад тэрийг нэг зөвхөн нэг зарах зорилго. Тийм газруудыг бол бид нар бол дэмжихгүй гэдэг ийм байр суурьтай. Тэгэхээр одоо Нямбаатар дарга тэр ажлын хэсэг гаргаал ингээд ажиллаж байгаа. За ер нь бол энэ тусгай хамгаалалттай газар нутгийн хамгаалах дээр манайд нэг юм менежмент яг дутдгийн. Одоо байгаа манай газар бол нэг 5 6 хүнтэй тэр нь бол нөгөө овоорсон нөгөө бичиг цаасаа хийгээл ингээ тардаг. Гэтэл одоо яг энийг чинь нэг маш сайхан менежмент хийх хэвээр. За тэгээ би сая яваад за энэ одоо нэг муухай хашаа хороонуудыг бол буулгаа. Одоо нэг хуучны бид нар нэг гэр хорооллын ингээд нэг ер нь бол би нэг тийм захирамж гаргая гэж бодож байгаа. Юу вэ гэхлээр цаашдаа одоо бид нар хаана ч гэсэн хашаа баривал ер нь ийм хуучны модон хашаанаасаа салжъя. Одоо янз бүрийн одоо загварын гарцсан шүү дээ. Гоё төмөр хашаанууд гарцсан цаагуур нь ингээ модоо тариад нөгөө Европын төрт бол нэг ногоон хашаа гэж нэрлэдэг ш. Ийм юм руугаа орохгүй бол ингээд нэг юм тэр хуучны хашаа ч ерөөсө будаж ч болдгоо будахаар л дараа жил нь өнгө нь байхгүй болчдөг нэг юм хэцүү юм байлээ. Би бас Баянгол дүүрэгт зөндөө л хийх гээд үзсэн л дээ. Тэгэхээр энэ өөдөн татах, цэгцлэх хамаагүй аялал жуулчлал хийж байгаа сайхан дэмжих, тойруулаа тэр модоо тарь. Хөв цөөрмөө байгуул. А одоо бол бас их олон хувийн компаниуд бид нар энэ ан амьтан өржүүлье гэдэг саналууд бол ирж байгаа. Энийг бид нар шийдээд явж байгаа. Өөрөөр хэлбэл, нэг газар одоо буга их хэмжээгээр одоо өссөн байвал энийг тэр сүргийн бүтцийн дагуу өөр газар руу одоо нүүлгэн шилжүүлэх. Энэ дээр бол хувийн компаниуд бол их санаачлаг гаргаж байна шүү тий. Тий, тэр Богд уулын тэр амуудны тухай зүгээр миний бодлоор одоо нэгэнт барилгажсан байшиндсан ийм имийг одоо тэр тусгай хамгаалтаас нь гаргаад хотын захиргаанд өгчмөр санагдаад байгаа юм л да. Одоо танай яам тийм чиг шугамтай байна уу эсвэл? Одоо тэгэхээр шууд одоо бид нар энэ тусгай хамгаалтанд авсан газрыг ингээд тастаад гаргана гэж бол болохгүй. Яг тэгэхээр нэг олон улсын гэрээ конвенцээр маш олон үүргүүд хүлээцэн байдаг. А зөвхөн хуулийн дотор бол тийм бусад орныг судлахад бусад оронд ямар байдаг вэ гэхээр энэ тусгай хамгаалалттай газар нутагт ийм суурьшлын бүсүүд бас байдаг. Тий. Тэгэхээр зөвхөн тусгай хамгаалалт гэж хэн ч ордоггүй тийм биш. Тэнд бас жижиг жижиг суурьшлын бүсүүд, уугуул иргэд энэ тэр гээ байна. Тэрний зохицуултыг бид нар бол энэ шинэ хуулиндаа бол оруулж байгаа. Хуулиа өөрчилж байж л тэрийг тий, тэгээд тэр хавийн газрыг бол одоо яг нийслэл нөгөө юугаа ерөнхий төлөвлөгөөнийхөө дагуу юмнуудаа хийгээд ингээд явах боломжийг бүрдүүлэхгүй бол тэнд байгаа нөгөө иргэд хохироод байна л да. Ямар ч төлөөлөлтгүй, тэгээ гэрчилгээ авч чадахгүй. Тэр бол бас тэр иргэдийн буруу биш л дээ. Өөрсдөө нөгөө шийдвэр гаргаж ирсэн хүмүүсийн л юм асуудал учраас тэрийг бол зайлшгүй одоо шийдэхгүй тэр ингээл яваалах. Өчигдөр надтай бас нэлээд олон иргэд уулзсан. Газраа хөөцөлдөөд одоо 20 жил явж гэн, 10 жил явж гэн гэсэн одоо энэ маргаан бол ингээл дуусдаггүй. Тэгэхээр энийг шийдээд явах л ёстой гэж. За, та хоёрт одоо нэг 20 хүрэхгүй минут үлдлээ. Энэ дээр нэг хоёр асуудлыг хоёулаа тодорхой ярья гэж бодсон. Эхнийх нь энэ нөгөө нэг агаарын бохирдлыг бууруулах үндэсний хороо. Та тэрийг ахалдаг болсон. Тий, энэ чи одоо хэзээ билээ 2 3 сарын өмнө билүү ерөнхийлөгч нь та бүгдийг чинь дуудаж авчраад баахан загнаад тэр хороо мороогоо татан буулгацсан байсны маргааш нь та нар эргүүлж байгууллаа штэ. За, энэ хороо маань одоо ажлаа юунаас эхэлж байна? Бид нар одоо үнэхээр Улаанбаатар хот маань хэзээ утаагүй болох юм бэ? За, энэ агаарын бохирдлын үндэсний хороог одоо даргаар надад одоо тавьсан. За, яг уг нь бол бид бол саналаа хэлсэн. Байгаль орчны юу бол зүгээр хяналт тавьдаг газар байхгүй юу? Жишээлэхэд за танай энэ уурын цух чинь ажиллуулахгүй. Танай энэний чинь хаанаа та нар яагаад тэгэхээр одоо стандартаас хэтэрсэн ийм утаа гаргаж энийгээ бол тэр яаж хэрэгжүүлэх нь тэр өөр салбарын асуудал гэдэг. Уг нь ингээд нөө хяналтаа тавих хэвээр чиг үүрэгтэй газар нь юм байгаа. А гэтэл одоо бид нар чи яг нэг ингээд хэрэгжүүлэх үүрэг хүлээчлээ шүү дээ. Тэгэхээр хамаагүй бид нар энийг нь хийж байгаа. За, агаарын бохирдлын үндэсний хороо бол дангаараа нэг ажил аваад хийнэ гэсэн үг ш. Тэр олон яамдуудын нөө салбаруудын уялдаа холбоог ингэж хангах үүрэгтэй ажиллаж байна. Яам болгоны үүрэг шүү гэж хэлсэн байгаа үстэй тий. Үгүй яг хоо ийм одоо хуучин бол хүмүүс яадаг байсан гэхээр нэг хэсэг эрчим хүчний яаманд хариуцуулж үзсэн юм билээ. Тэгэхээр ингээл эрчим хүчний яаман дээр асуудлууд нь овоороод байдаг. Бусад газар шийдвэрлэх болохоор за одоо юу гэдгийг тийшээ очиж гэдэг юм. Нэг хэсэг нийслэлд бас хариуцуулж үзсэн. Тэгэхээр одоо энэ агаарын бохирдлын үндэсний хорооны яг сайн тал нь юу гэхээр бид нар үндэсний хорооны хурлыг байнга ингэж хуралдуулж нөгөө уялдаа холбоог ингээд сайжруулж байгаа. Үндэсний хорооны одоо манайх ингээ ажлын алба байна. Ажлын албаны хүмүүс бол хэн бүх тэр яамныхаа хэнтэй ч яриад, дуудаад, уулзаад, үүрэг даалгавар өгөөд юмаа зөвшилцөө сонсох ийм чиг үүрэгтэй болчихоор амар байхгүй. Тэгвэл зөвхөн нэг яам гэхээр бас төвөгтэй юм билээ. За, тэгэхээр үндэсний хороо бол одоо ажлаа юунаас эхлэх гэж байна гэхээр бид нарт нэн яаралтай журмаар бид нар чинь агаарын бохирдлыг бууруулах үүрэг хүлээж байгаа ш. Тэгэхээр Нямбаатар дарга бол нийслэлээ манай агаарын бохирдлын хорооны дэд дарга байхгүй. Нямбаатар дарга бол гэсэн мэхээр за би энэ айл өрхөө одоо 100% хариуцъя. Айл гэр гэр хорооллын. Өөрөөр хэлбэл хэдэн айл өрх байна. Бид нар одоо судалгааг нь авцсан, тооллогыг хийцэн. За тэгээд засаг захиргаагаараа дамжуулаад одоо аль айлыг нь газ тавих уу, аль хэсгийг нь одоо утаагүй бүс болох ингээд одоо бид нар энийгээ 100% хариуцъя. За харин энэ 173 том уурын зуух байдаг. Аа тэгээ 2262 аж ахуйн нэгж байгаа. Энийгээ одоо одноосоо та нэг сайн хариуцаад гэсэн. За тэгээ энэ дээр бид хоёр яг ингээ ажиллаж байна. Гэхдээ хоорондоо дандаа уулзаж, хуралдаж ажлын хэсгүүд уялдаа холбоо ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр бид нартай уулзъя гэсэн одоо маш олон хүмүүс байна. Инженерүүд байна, өөрсдөө хийдэг хүмүүс байна. А эсвэл одоо гадаадаас импортлдог ч хүмүүс байна. Тэгэхээр манайх эрдэмтдийн зөвлөл байгуулсан. Тэн дээр бүгдийг нь үзээд за энэ ер нь боломжийн юм байна. За энэ бол за одоо манайд одоо урсгал зардлыг нь бол бид нар дийлэхгүй юм байна. Энэ бол их аятайхан шийдэл байна. Гэхдээ энэ нь бол ийм юм байна ч гэдэг юм ингээд эрдэмтдийн зөвлөл ингээд үзээд шийдвэрүүдийг гаргаж байгаа. Зарим төслийг бол үнэхээр одоо би уулзаад энэ төсөл явахаар байна. За энэ төсөл бол үнэхээр одоо явахгүй төсөл байна. Энэ чинь одоо хаана ч туршигдаагүй гэдэг ч юм ингээд бас хэлж байна. За 173 уурын зухай бүр ширхэг бүрээр нь одоо шүтээсийнхнээр ингээд гаргуулчихсан байж байгаа хүрээлэнгээр. За одоо энийг бол ерөөсөө бүр нураахаас өөр чинь аргагүй. За энэ дээр бол ийм зүйл байж болно. Тэгэхээр одоо яг нэг бүрчлэн л ингээд нэг чимхлүүр ажлыг бас хийхээс өөр аргагүй болж байна л. Тэгэхээр энэ асуудлуудаа шийдэхэд бас амаргүй л байна. Гэхдээ энийгээ бид нар шийдэж чадвал 150 мянган тонн түүхий нүүрс түлдэг асуудлаар бол буурна гэсэн үг байхгүй юу? Энэ бол өөр их том тоо. За 2200 аж ахуйн нэгжүүдтэйгээ нэг бүрчлэн манай үндэсний хорооных уулзж байна. Энэ уулзалтыг яаж хийж байгаа гэхээр за Баянзүрх дүүргийн одоо тэр хоёр аж ахуйн нэгжүүдийг цуглуулад засаг захиргаатай нь хамтраад хурал хийж байна. Баянгол дүүрэг, Сүхбаатар дүүрэг гэдэг ингээд уулзалтууд хийгээд үүрэг даалгавар өгч байна. За 9 сараас эхлээд та нарыг энэ юу төлөөлөхгүй шүү. Түүхий нүүрс төлөхгүй шүү. За харин та нарт яамаар нь бид нар зөвлөн туслая. Одоо манай дээр ийм одоо аргуудыг ингээд хүмүүс санал болгочлоо, компаниуд гээд үзүүлээд та нар эндээс өөрсдөө сонголтоо хий. За харин тодорхой хувийнх нь одоо 40% ч гэдэг юм уу бид нар одоо тэр хөрөнгө санхүүгийг одоо олж өгөх туслая. Та нар харин 60% өөрсдөө гаргах ч гэдэг юм. Ингээ аж ахуйн нэгжүүдтэй яриад зарим нь тэр яг газаа сонгож जैन, зарим нь тэр нэг орчин үеийн шийдэлтэй юм цахилгааны шийдлүүдийг сонгож байна. Тэгэхээр ингээд л нэг бүрчлэн л дүүрэгтэйгээ ингээд үндэсний хороо ажиллаж байна. Энэ бол маш чимхлүүр ажил. За дээрэс нь гадны одоо туршлагыг судлаад бас судлаач мудлаачид ирээл уулзж байна. Манайх ингээ шийдсэн тэгсэн ийм тийм гээл зөндөө л асуудлууд ярьж байна л даа. Тэгэхээр ийм зүйлүүдээр ярьж байна. За тэгээд төсөв болвол байхгүй штэ энэ дээр. Сая улсын төсөв батлагдсан байна, үндэсний хороо байгуулагдсан. Тэгэхээр бид одоо ямар аргаар шийдэх гэж оролдож байна вэ гэхээр аж ахуйн нэгжүүдийн албан дотрын нөгөө 1%-ийг байгаль орчны салбарт зарцуулж болно гэсэн заалтаар одоо нөө хэдэн найз нөхдөө л гуйж जैन дөө яг одоо зүгээр энэ үхэндээ л гэж хэлэхэд очоо за чи нэгэнтээ татвар төлж байгаа юм чинь энэ 1% манай энэ тэр цэцэрлэгийн 100% нэгэнд нь хийгээд өгөөч гэдэг ч юм уу. Ингээд аж ахуйн нэгжүүдтэйгээ яриад ийм маягаар нэг юм хамтын ажиллагаа хийхээс биш одоо 25 оны төсөв батлагдсан ийм байгаа. Тэгэхээр бид бол утаанаасаа салъя гэвэл 26 оны төсөвтөө маш гол гол заалтуудаа оруулах хэрэгтэй. Зоригтой төсвийг баталж өгөх хэрэгтэй. За хууль орхицон орчин дээр яг одоо агаарын бохирдолтой холбоотой чухал чухал зүйлийг батлаад өгөх хэрэгтэй. Тэгж байж яахгүй бол энэ өөрөө бас том үр дүн гарахгүй гэдгийг л хэлж байна. Гэтэ бид одоо ерөнхий сайд бол өөрөө бараг засгийн газрын хурал болгон дээр л энэ талаар мэдээлэл сонсож байгаа. Аа дээрэс нь хагас сайн өдөр болгон нэг юм яг энэ нийслэлийн асуудалтай холбоотой шуурхай хийдэг. Тэн дээр бас мэдээлэл сонсож байна. Дулаалгын компаниуд ирж мэдээлэл хийж байна. Удахгүй одоо бид нар пассив хаусынхнаар одоо мэдээлэл хийлгэнэ. За тэгэл газынхнаар ирж одоо мэдээлэл хийлгэж байна. Тэгээ ингээд бас нэг сонсоод байнга бас нэг уялдаатай ажлын шахаад ингээ явуулж л да. Ерөнхий сайд өөрөө энийг ингээ шахаад хийгээд байгаа болохоор бас би бол энэ дээр одоо сайн үр дүн гарна л гэж бодож байна. Уг нь бол өөрөө л ерөнхий сайд өөрөө л энэ хороогоо тулгуулсан болвол илүү л үр дүнтэй байх байсан байх л гэж. Би зүгээр хувь хүнийхээ бодоод байгаа юм шүү дээ. Тэр хагас өдөр болгон тэр одоо нийслэл дээр нийслэлийн асуудлыг ярьж байгаа тийм ээ. Тэн дээр ч авто зам мам өчнөөн юм ярьж байгаа юм байна шүү дээ эд үзэлтэй. А тэгээ та бүхэн одоо миний ойлгосноор бол одоо тэр энэ нөгөө шахмал түлш гэдэг юмыг одоо үйлдвэрлэхгүй гээд Нямбаа дарга маань хэлчихсэн тийм үү? Би зөв ойлгож байна. Тэр үйлдвэр бол зогссон. Зогссон. За тэрийг юугаар орлуулах уу гэдгээ та бүхэн одоо ингээд гээд одоо олон эрдэмтэн хүмүүний юм судалгаа юм уу сонсоод тэндээс хувилбараа сонгож авах энэ шатандаа явсан байна. Тийм. Тийм байна тий. Яг хоо жишээлэхэд энэ дээр гол асуудал юм байгаа юм л даа. Аа нэг орчин үеийн шийдэл бол бусад орнууд бас энэ. Замыг чинь яг даван туулаагүй ш, яг дайраад л гарсан. За тэгээ нүүрс төлдөгч тийм газрууд одоо зөндөө байгаа. Тэгэхээр тэр нэг юм барьцалдуулагчаас гадна нэг юм coal green гэж яриад байгаа. Зарим нь eco coal ч гэж яриад байгаа, green coal ч гэж яриад байгаа. Солонгост энэ их нэвтэрсэн юм билээ л дээ, эрдэмтдийн юм патент. Тэр юу вэ гэхээр юм бодисыг тэр евро ингээд нэг юм бороошуулаад шүрсчтэй юм байна тэр нүүрсээ. Тэгэхээр тэр нь маш хурдан ингээд асалт өгдөг. Тэгэхээр нөгөө бид нар чинь нэг нүүрсээ асаах гэж л бас маш удаан утаа гаргадаг. Тэндээс гардаг гэсэн шүү дээ. Одоо ер нь бид нар чинь нүүрс бодоход зүгээр нэг түлээг түлэхэд л жижигхэн зомгол хийжээ цаас хийжээж л ер нь бол ингээд асаадаг шүү дээ. Тэгэхээр нүүрсийг чинь шууд асаахад маш хэцүү. Тэгэхээр тэр зүйл бол холигч бол Өөр асаагч болчихдог. Асаагч болдог. Тэгээд удаан асаахаасаа гадна бид нар ингээд одоо олон туршилт хийлээ л дээ. Би чинь нэг бүтэн сайн өдөр болгон нэг туршилтанд явдаг болчиход. Тэгэхээр тэр туршилтаар бол ерөөс утаа гардаггүй юм билээ. Тэгэхээр яг нь огт гардаггүй ч байх уу мэдээж огт гардаггүй юм гэж юу байх вэ? Хүмүүс энэ дээр бас буруу ярилагддаг. Гол нь эхлээд дөнгөж нэг асах явцдаа гараа сүүлдээ ингээд утаагүй болж байгаа. Тэгэхээр ийм аргууд байна. За эсвэл одоо тэрийг давхар шатаадаг зуухууд бас гарсан. Би одоо Баянгол дээр туршилтаар хэдэн зуух авч өгч бас жоохон шүүмжлүүлсэн. Гэхдээ тэр айлууд бол ямартаа ч 2000 утаа гарахгүй, а дээрэс нь угаардахгүй л болчихж байгаа юм л даа. Тэгэхээр би бол одоо агаарын бохирдлыг бууруулж чөтгөртөө нийлсэн ч яах вэ? Эсвэл одоо юугаар ч хилүүлсэн яах вэ гээл одоо ингээл бүхэл юмаа үзээл судлаал ингээл яваад байна тий. Тэгээ энэ зүгээр би бас хувийн бодол шүү, сайдаа уучлаарай. Энэ зуух бол одоо үр ашиггүй юм шиг. Үгүй яг хөө тэр шатж байгаа утаа гаргадаггүй сайхан юм шиг байгаа. Тэгээ айлд ингээд одоо ихэнхийн зүгээр өгдөг эсвэл 5 10 цаасаар өгдөг. Нөгөөдүүл чинь хэдэн цаасыг нь одоо хөдөө гадаа ингээд зараад явуулчихдаг юм байна шүү дээ. Хамгийн гол нь. Тэгээд бах байдгаар нөгөө зуухтайгаа үлдчихдэг. Тэгэхээр бол мэдэхгүй энэ зуух дээр бол бид нар энэ ч туршаад өнгөрцөн үе шат л гэж би зүгээр боддог шүү дээ. Тэр. За тэгэхээр зуух бол Эсвэл хөдөөнөөс биш хотоос гарч байгаа бүх машиныг шалгаа зуух байна уу гэхэлтэй юм шиг. За тэр одоо яг зуух хэрэгтэй юу хэрэггүй юу гэдэг нь л нэг асуудал тийм үү. За энэ дээр бол одоо бид нар энэ зуухгүйгээр бүх айлыг зуухгүй болгоно гэдэг шийдэл одоо бол бид нарт эдийн засгийн хувьд боломжгүй байгаа. Боломжгүй байгаа. Бүх айлыг одоо ингээл Сонгино архины дүүр бүх айлыг зуухгүй болгоё гэхээр оронд нь ямар шийдэл байх вэ гэхээр газ эсвэл цахилгаан л байгаа. За тэгэхээр газын шийдлийг бол одоо Нямбаатар дарга тэр нөгөө хэдэн хороог аваа. За энэ хэдэн айлуудыг бид нар одоо энэ газар хангая гэдгийг хийж байна. За эсвэл одоо бид нар энэ хэсэг айлыг тэр нэг LNG гээд одоо энэ нэлээ тосхон мосхонууд хэрэглэдэг юм байна лээ л дээ. Ингээд нэг юм хоолой татчихдаг. Тэр нь бол нөгөө LPG шиг юм нөгөө дэлбэрэлт янз янзын юмд аюул багатай. Тэгээд одоо ийм улс орнуудын шийдлийг бас ингээд хийж байна. За дээрэс нь за бид нар чинь дулаалээ. За дулаалаагүй юм чинь хичнээн ч газ цахилгаан байгаад нэмэргүй шүү дээ. За цахилгаанаар шийдье гэл ингээ яваад байгаа. Тэгэхээр одоо ойрын хугацаанд яах аргагүй энэ зуухтай айлынх нь зуух нь сайжрахаас өөр аргагүй. А тэр хөдөө орон нутагт зардаг гэдэг бол дараагийн асуудал байгаа. Тэрийг бол Нямбаатар дарга гэрээндээ тусгаж байгаа юм билээ. Өөрөөр хэлбэл манай үндэсний хороо ч гэсэн шаардж байгаа. Энийг бол цааш нь зарж борлуулж болохгүй. Яа тэгэхээр өмнөх би санаж байна 2012 онд билүү бид нар чинь нэг дөл гээл нэг баахан зуух муух тавьсан. Тэр чинь ихэнх нь бас ингээд хөдөө гадаа явцсан. Айлууд чинь нэг мөнгөндөө болоод зарчт юм байна. Тэгэнгүүт эргээд өөрсдөөнийх чинь зуух аваад тавихаар нөгөө агаарын бохирдол чинь нэмэгдээд байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр үеийн тэр зуухнууд бол бас л тухайн үед бол үүргээ гүйцэтгэж ирсэн шүү дээ. Би тухайн үед бол бас яг тэр зуухны туршилт дээр олон улсын байгууллагаас ирээд хүртэл тэр карбоных нь юм уг хэмжин барина гэд. Ингээд бол тухайн үедээ дэвшилт шийдэл болж ирсэн болж. А тэгтэл алстаа бол ерөөсөө та мэдж байгаа шүү дээ. Орон сууцчвал байранд оруулах тийм ээ. Тэгэхээр одоо энэ сэлб дэд төв за сэлбийн одоо энэ байш байлна гэдэг чинь ерөөсөө л орон сууцны эхнээсээ л төлөвлөсөн байхгүй бол энэ хуучин хувцсыг л бид нар нэг урд тормоогоор хойд тормоогоо нөхөөд байгаатай л адилхан. Би Баянгол дүүрэгт байхад тэр айлууд руу шугам сүлжээ татах гэж зураг хөрөг хийлгэж үзчихсэн. Яг нь болно. Гэхдээ нэгдүгээрт үнэтэй болдог. Тэгэхээр үнэтэй болохоор айлууд маань бас яг тэр шугам руугаа татаж хийж барьдаггүй нэг юм. Тэгэхээр ерөөсөө л орчин үеийн шийдэл бол гоё тохилог орон сууц шүү дээ. Тохилог. За эсвэл хаус хороолол тийм үү? Заавал тэр нь олон давхар байшин биш байж болно шүү дээ. Хоёр давхар, гурван давхар хөөрхөн хаусууд ирнэ. Гэхдээ бүгд эхнээсээ төлөвлөлттэй, ижил зургийн эхнээсээ дэд бүтэц татчихсан л ийм байх хэрэгтэй. А зүгээр тэр нэг дэд бүтцгүй газар л бид нар энэ газар өгдгийг л одоо болих хэрэгтэй юм л даа. Тэр чинь л гол одоо энэ юуны эх үүсвэр болсон. Одоо хөдөө орон нутаг яг адилхан тийм ситуацид л орчхоод. Тийм ээ. Тэр аймгийн төвөд яг адилхан. Тэгэхээр бид нар бол шийднэ энэ асуудлыг бол шийдэхээс өөр аргагүй. А тэгэхдээ би бол одоо тэр өөрийнхөө хариуцж байгаа уурын зуухуу дээр ямар шийдэл гэхээр газ юм уу цахилгаан руу шилжиж айгүй амархан. Ерөөсөө нэг компани ирээд дор нь хийж. А гэхдээ эргээд нөгөө газар чинь намраас урсгал зардлаа дийлэхээ болих байхгүй. Тий. Жишээлэхэд 5 дахин нэмэгдчихээр нэг сургууль, нэг цэцэрлэг тэрийг дийлэх болно. Тэгэхээр эхнээсээ л энийг нэг зөв шийдэлтэй болох гол янз янзаар л бас оролдож л байна л даа. Эхнээсээ зөв шийдэлтэй явчвал бас зүгээр юм уу гээд. Нөгөө талаараа би бас энэ хосломол шийдлүүдийг бас хэрэгэл гэж хэлж байгаа. Яа тэгэхээр зөвхөн одоо ингээд нэг ганц нэг цахилгаанаар ажилладаг ч юм уу тэр янз бүрийн системүүд байгаа л тэрийг ашиглаж байтал гэнэт одоо янз бүрийн аваар ёсол гарахад л ямар нэг сандарсан тохиолдолд нөгөө өөр нэг жижиг газар ч юм уу төвийн энэ юмнууд нь байж. Тэгэхээр энэ хосломол юмнууд бол бас эхний 1 2 жилдээ бол байж байх л шаардлагатай л байна л. За та хоёрт одоо нэг 5 хүрэхгүй минут байна. Сүүлийн асуулт энэ Эгийн голын усан цахилгаан станцын одоо энэ гацаанаас гаргах гээд энэ нэг энэ 14 мега төслийн чинь нэг нь тийм ээ. Энийг одоо энэ Оросын талтай хэлэлцээд энийг тэр нэг байгаль нуур муур гэсэн юмыг одоо эцэслээ шийдэ гэдгийг даалгаврыг танд өгсөн байгаа. Энэ даалгавар одоо хэрэгжилт нь аль үе дээр явж байна? За энэ бас их амаргүй даалгавар. Яг тэгэхээр энэ чинь одоо миний мэдэхийн 64 оноос хойш л яригдсан юм билээ. За тэгээд яг хоо энэ дээр гол тээг юундаа байсан гэхээр нэгдүгээрт Оросын холбооны улсын талд бол их том одоо саад байсан. За хоёрдугаарт ЮНЕСКО-гийн дэлхийн өв гэж байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө байгаль нуур чинь өөрөө дэлхийн цэнгэг усны 20%-ийг дангаараа бүрдүүлдэг нуур байхгүй. Тийм учраас дэлхийн өвд бүртгэгдсэн. Тэгэхээр одоо дэлхийн бас энэ өөрсдийнхөө усыг одоо үнэхээр одоо хайрлаж хамгаалах нь бол бас чухал үүрэг л дээ. Тэгэхээр энэ утгаараа энэ дээр нэлээд саад бол байсан. За тэгээд сая засгийн газраас бол энэ үүргийг өгсөн. Ямар ч одоо та нар энэ эгийн голын асуудлыг одоо явуул гэсэн. За энэ бол манай яамны чиг үүрэг. Яг тэгэхээр дараа нь тэр станц барих нь бол дараагийн дэд бүтцийн төсөл. А яг энэ байгаль орчны үнэлгээ хийх нөлөөлөл одоо бага юм аа энийг хийж болох юм байна гэдэг л одоо зөвшөөрүүлэх нь миний үүрэг. Тийм учраас бид нар бас Оросын холбооны улс одоо маш олон удаа уулзалтуудыг хийсэн. Ингээд Путиний айлчлалын үеэр энийг голын усан цахилгаан станцыг барьж байгуулахын тулд байгаль орчинд нөлөөлөх одоо тэр сэлэн мөрөн байгаль орчныг хамгаалах энэ санал бичгийг зурсан байгаа. Тэгэхээр энэний хүрээнд ажлууд эхэлсэн. Одоо яг миний өөрийн гаргасан төлөвлөгөөний дагуу бол яг явж байна. Бид нар бол яг төлөвлөгөө гаргаад ингээд явж байгаа. За сая хэд хэдэн байгаль орчны нарийвчилсан үнэлгээ, хуучин үнэлгээ бол зөвхөн тэр эгийн гол хавьдаа хийгддэг байсан. А одоо бол бид нар чинь бүр томсгож хийн штэ тэр сэлэн мөрний нийт хавьцаа, за байгаль орчинд нөлөөлөх энэ тэр гээд энэ том үнэлгээг хийхээр бас нэлээдгүй ажил байна. Энийгээ одоо сая хийхээр засгийн газраар оруулаад дэмжүүлсэн. Тэгэхээр тэр түр далангийн ТЭЗҮ энэ тэр хийх ажил руу орчихсон байж байгаа. Тэгэхээр энэ ажил бол ямар ч одоо өнөөдрийг хүртэл нэг төлөвлөсний дагуу явж байгаа нь бол бас бидний хувьд монголчуудын хувьд бол том амжилт аа гэж одоо би үзэх гээд байна л даа. Тэгэхээр гол нь одоо дахичил цаашаа гацахгүй ингээд л хоёр тал үүргээ сайн биелүүлээд энэ үнэлгээнүүдээ дор дор нь хийчихвэл болох гээд ийм л асуудал байгаа. Одоо тэгвэл тэр сэлэн мөрний чинь тэр чигт нь дахиад үнэлгээ хийнэ гэдэг чинь өчнөөн цаг хугацаа орох уу? Гэхдээ яг хоо бид нар одоо энэ хөрөнгө мөнгөө сая шийдвэс засгийн газраас тэгэхээр энэ дээр бол одоо хурдан л хийх гэж үзнэ. А хамгийн гол асуудал одоо энэ нэг мөс хайлахаас өмнө хурдан хийхгүй болохоор бид нар энэ жилийг алдчихвал дахиад дараа жил болох гээд байгаа. Тэгэхээр энэ нэг улирлын чанартай учраас цаг үедээ шахагдаад байгаа юм л даа. Тэгээ яг хөө зөв энэ бол нэг дотоодын л зовлон нэгэнтээ нөгөө улсын төсөв батлагдсан хойно учраас тэгэл өөрсдөө <clears throat> энийгээ ингээл нэг хөрөнгө мөнгөө босгоол энийгээ хурдан явуулах гал ингээл ажиллаж л байна. Тэгээ бодвол одоо тийм эрдэмтдийн баг гараал одоо тэр. Голыг дагаал ингээл ажиллах байлгүй, бүх судалгаагаа хийнэ. Тийм. Тэгэхээр тэр хамгийн гол нь тэр оросуудыг нь өөрсдийг авчирч хоёр талын эрдэмтэд цуг хийж ээж гар хөлийн үсэг зурлаж яг манайхан дангаараа явбал нөгөөдүүл чинь дахиад би яг хоо ер нь бол би Оросын холбооны улсын нөгөө экологийн сайд Козлов бид хоёр сууж байгаад гарын үсэг зураад ингээд шинжлэх ухааны академийн хоёр ерөнхийлөгч нь гарын үсэг зураад манайхаас 7 хүн, тэднийхээс 7 хүнтэй ингээд хамтарсан баг гараад ажиллаж байгаа. Тэгээ ажил хамтарсан баг эхнээсээ яваад байгаа учраас би бас найдлага тавиад байна л даа. Тэгээ хамтарсан баг маань энэ зүйлүүдийг хэрэгтэй гэж гаргасан байхгүй. За манай Оросын тал энийг хариуц, Монголын тал энийгээ хийлгэчихье гэсэн учраас бас энэ нэг хоёр засгийн газрын одоо хяналтан доор, төлөвлөгөөн доор явж байгаа учраас би бас энэ дээрээ л их найдвар тавиал аль болохоор л энэ төслөө бас явуулчих гал янз бүрийн л одоо бас. Таны төсөөллөөр одоо тэгээ энэ бүх ажил маань хэзээ дуусаад дүгнэлтээ одоо энэ комисс нь гаргах хэрэгтэй юм? Энэ комисс бол 26 оны нэгдүгээр улиралд, за чадахгүй л нэгдүгээр хагаст гаргах ийм үүргийг хүлээчихсэн байгаа. Тэгэхээр одоо яг дараа жилийн дараа жилийн үдээч хөл юм байна шүү дээ, тийм. Дүгнэлт гаргах хэрэгтэй. За. За тэгвэл одоо энэ бол одоо манай том мега төслийн нэг шүү дээ. Манай дээр чи одоо хэд хэдэн мега төсөл бол байгаа. Тийм байна. За баярлалаа. Бидний цаг өндөрлсөн байна. Тэгээд бидний урилгыг хүлээж аваад манай студид ирээд бас таны одоо энэ хариултууд ярилцлага их сонирхолтой болсон байхаа, их мэдээлэлтэй болсон байхаа гэж би найдаж байна. Манай үзэгчдэд бас таалагдах байхаа гэж бодож байна. Ингээд таны цаашдынх нь ажилд өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Баярлалаа. Үзэгчид ээ манай өнөөдрийн нэвтрүүлэг үүгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзталаа, түр баяртай.